бол ботаникийн хүрээлэн. Ботаникийн цэцэрлэгт хүрээлэн ч мод тарих үндэсний өдөр хөл хөдөлгөө ихтэй байлаа. Ботаникийн хүрээлэнд ерөнхий сайд сайхан билэг мод тарихаар болсон ч түүний төлөвлөгөө гинт өөрчлөгдөж дамб даржаадах ой судалгаа хөгжлийн төвд мод тарилаа. Амгалан дахь ботаникийн хүрээлэн Монгол орны Ховор, Нин Ховор ургамлын аймгийн Удмын санг авч үлдэх албагдталтай засгийн газрын тэргүүн энд мод тарихаар зарлагдсан ч ирсэнгүү. Тийм уг нь энд одоо мод тарина гээд одоо бид нар төлөвлөөд ингээд бэлтжижсэн. Тэгээд одоо ямар шалтгааны улмаас мэдэхгүй байна. Ирсэнгүү. Тийм одоо уг нь бол одоо бид нар бол бас ирэх байх гэж хүлээгээд тэгсэн. Тэгээд одоо тодорхой шалтгаан гарсан юм байлгүй одоо. Тэгэхгүй дүнгийн сайн бид нар мэдлээ тийм. Тэгээ өөр газар тарихаар боллоо. Дендрологийн газар, дендрологийн газарт мод тарих осон гэж яамны нэг хүн дэлж хэлжээ тийм. 2013 оноос эмнэлэг сургууль цэцэрлэг барих нэрээр тус хүрээлэнгийн 10 га газар бутад олгогдсон юм байна. Үлдсэн 20 га талбайг одоо үлдээгээчээ гэд тэр хавийн орсон суугчид бухимдалтай байна. Тэр хавийн одоо чулуутын задга амглан иргэдийн бүлэг зоёутын эмтэчдийн холбоод нэгдэж ботаникийн хүрээлэнгээ аварч үлдээ урандор зүүн бүсийн соёл амралтын хүрээлэн нийтэд үйлчлэх төрийн бас байгууллага болон нэгдсэн байна. Одоо яг энэ ботаникийн цэцэрлэг яагаад аварч үлдэх гээд байгаа юм бэ гэвэл бид нар энэ цэцэрлэг төрөлнгээр нь байлгая. Энэ иргэд нь амартдаг байгаа, ажилчид нь эрдэмтэд нь юмаа хийдэг байгаа гэсэн үндсэн дээр бид нар энийг аварч үлдээ гэсэн уриа зохион байгуулад ингээд иргэд маань ингээд нэгдээд ийм юм байгуулсан юм байна. Тэгээ иргэд их бухимдалтай л байна л да. Тэгэхээр энийг бол бас төрөөс их нэгдсэн бодлогоор их ойлгуулж явахгүй бол 1971 оноос хойш энэ ботаникийн цэцэрлэг төрөлн өнөөдөр бий болол явж гэн өнөөдөр иргэдийн эрдэг болох тэ газар гэж л эдгээр иргэд өөрсдөө үзэж гэн. Тэгэхээр мэдээж аливаа зүйл төлөлттэй байх хэвээр төлтийн дагуу юмнууд хийгдэл явах хэвээр. 2013 онд Улсын их хурлын энэ ерөнхий төлөлтөөр ерөнхий төлөлтийн тодтоглоор энэ ботаникийн цэцэрлэг төрөлн яг бүтнээрээ цэцэрлэг төрөлн байх ёстой гэдгийг бол баталсан юм билээ. Тэгээд энэ дээр бас иргэд маань их санал бодлоо хэлж гэн. Нийслэл гинтлэгчийн хувьд та яг энэ дээр бас хэрэг анхаарч байгаа бай. Тэгэхээр ер нь ногоон байгууламжийн мастер төлгөөг бий болох тал дээр өөрөө санаачлах гаргаад ингээ мөнгө төөрөх батлагдсан боловч яг зөвлөх үйлчлэгээ болоод явж байгаа. Тэгээд энэ нь бол манайд өнөөдөр Монголд ногоон байгууламжийн маа хууль алахгүй шүү дээ. Энийг олоо ингээ хэлцэг шатандаа л яваад идэг. Тэгээд хууль маань батлагдчихвэж, дээрэс нь энэ хэрэгжчихвэж, мэдээж энэ ногоон байгууламжийг хийж байгаа энэ иргэд аж ахуйн нэгжүүдтэй бид нар бас дэмждэг, төрөөс бодлогоор дэмждэг, санхүүжилтийн механизмын одоо бий болгож чаддаг тийм. Мэдээж тэр одоо тарсим одоо ургуулдаг, хого хайдгүй энэ одоо экологийн боловсролыг бий болгож чадвал одоо Улаанбаатар хот ногоон хот болоход бүрэн боломжтой. За энэ орчмын иргэд бидэнтэй уулзуулахгүй гэж ерөнхий сайдыг ирүүлсэнгүй гэж бухимдаж байна. За ерөнхий сайд өнөөдөр ботаникийн хүрээлэнд биш, дамб даржаадах ой судалгаа хөгжлийн төвд мод тарилаа.